Хүүхдүүдээс авсан судалгаагаар юу гэж хариулж байна гэхээр бидний эцэг эхчүүд одоо юу хийж байгааг минь хайхрахгүй байна. Ямар хүсэл мөрөөдөлтэй, юу санаа зовж байгааг миний ээж аав мэдэхгүй байна. Сүүлийн нэг сар намайг тамхи татахад анзаарахгүй байна. 5-аас 2 хүүхэд тутам нь юу гэж хариулж байгаа гэхээр би ямар нэгэн байдлаар амиа хорлохоор бодож үзсэн. 10 хүүхэд тутмын нэг нь би оролдож үзсэн, тэ. За одоо 7 хүүхэд тутмын 2 нь нэг буюу түүнээс дээш олон удаа согтож үзсэн. Энийг ерөөсөө мэдэхгүй байна гэдэг юм уу. Энэ судалгаанд хүүхдүүд өөрсдөө ингэж хариулсан байгаа.